Хувьслын явцад ир шувууд эмдээ тоогдохын тулд өвөрмөд сайхан өнгө зүс, дуу хоолой, бүжиглэх зан төрхтэй болон хөгжжээ. Манай орны баруун бүс нутгаар үржигдэг ямаа сүлт нугас бол үүний төлөөлөл болсон усны шувуу юм. Энэ шувууны ир нь үржилийн үедээ цав цагаан толгой, тод хөхөр цэнхэр хошуутайгаас гадна сүлийн өвөрмөц өдтэй болдог. Сүлийн шаталсан хэлбэртэй урт үд нь ямааны сүлтэй ижил тул ямаа сүлт хэмээн монголчууд нэрлэжээ. Тэдний үржилийн үеийн бүжиг үнэхээр сонирхолтой. Нэг эмэгчний төлөө олон эрэгчин хоорондоо тэмцэнэ. Үүнийг эрэгчин давмгайлсан полигини гэдэг. Үржилийн үеийн бүжигийн онцлог нь эмэгчиндээ хүчтэй, зоригтойгоо харуулхаас эхлэх тул ихэвчлэн гүүгээ хурааж буй монгол азрагтай адил хүзүү сунган эмэгчнээ эргүүлэн хөөдөг. Замдаа таарлцсан өөр эрэгчинтэй харин шууд ноцолдоно. Эрэгчингүүд өөрсдийн ойролцоо байх эмдээ сүр хүчээ харуулхаар бараг зэрэг шахам ямааны сүүлмэд сүүлний өдөө босгон чичрүүлэнэ. Өрсөлдөгчин сүүлээ босоход тайзан дээр буй бодибилдингийн тамирчид луга тэд бараг л зэрэгцэн зогсож сүүл хүзүүгээ өргөн сунгана. Хамгийн сонирхолтой нь зарим эрэгчин эмэгчиндээ хайрын үгсээ чулуудах мэт гушуугаа ангайлган толгоогоо гилжилгэн хөндлөн сэлж эмийн хайрыг татгаралдлах хийдэг. Мөн тэд хурцтайгаар ухарч буй завьтай адил ухран сэлэх нь хажиргалтай. Энэхүү бүжгийн хөдөлгөөн маяг тасралтгүй үргэлжилсээр итвэхтэй уйггүй бүжгэлсэн оролцсон эр эмтээгээ хос үсгэн үр удмаа үлдээдэг.